Сайн байцгаана уу? Сувдаа ТV-ээр би одоогоор мэндчилгээ олоогүй болохоор сайн хэлж чадахгүй байгаа байхгүй юу? Тэгээ би одоо өнөөдөр өөрийгөө танилцуулъя. Би болохоор 12 настай. Тэгээд анх удаа бичлэг хийж байна. Тэгээд тусалж дэмжээрэй. Ингээд миний анхны бичлэг бол их гоё яхан би бүр тоглоод. Тэгээд одоо бас өөрийгөө миний нэр болохоор Сувдаа гэдэг. Сувдаа гэдэг. Тэгээд өнөөдөр маш их баяртай байна. Тусалж дэмжээрэй. Бас энэ удаа анх удаа бичлэг хийж байгаад бүр юм довтлоо гэж байна. За, тэгээд энэ миний тийм хамгийн хүлээж ирсэн бүр би яг анх удаа бичлэг хийж байгаа л даа. Тэгээд намайг Сувдаа гэдэг. Өнөөдөр тэгээд та нар лайкаа, тэгээ subscribe дараад өгөөрэй. Намайг тусалж дэмжээрэй.